Ерөнхий ивээн тэтгэгч Kofler Block. Түнш байгууллага Монголын боловсрол компани Movie English англи хэлний сургууль. Дэмжигч байгууллага Yamaha брэнд. Josh Turner-ын Your Man гэдэг дуутай ирсэн. Тэгээд тэр дуу нь болохоор яг миний хоолойнд таардаг. Яг гоё зохицоод тэгээд сонсоод ер нь бол их таалагдсан. Эрдэнэтээс оролцож байгаа. Бараг Эрдэнэтээс би ганцаархнаа орж байгаа байж магадгүй. Тэгээд Эрдэнэтийнхаа нэрийг, сургуулийнхаа нэрийг гаргах гал хичээгээл одоо тэгэл дуулах л хичээд юм да. Айгуу гоё цээлгийн тунгалаг хоолойтой байсан. Тэгээд шилжилтийн нас болоод тэгээ миний хоолой ингээд бүдүүрээд тэгээд өөрчлөгдөөд тэгээд тэр хэсэг хугацаанд нь ерөөсөө дуулаагүй байж байгаа. Тэгээд энэ жилээс дуулъя гээд тэгээд University оръё гээд тэгээд ээжийг бүртгүүлчих гээд тэгээд ээж гүйсээр байгаа бүртгүүлээ. Тэгээд орчихсон доо. Ер нь бол сандрал багатай байна. Тэгээд айгүй гоё мэдрэмж төрж байна. Гоё гоё дуучдын өмнө гарч дуулна гээл. Ер нь бол айгүй гоё байна. Баярлалаа. Бид яасан сайхан инээдэг юм бэ? Би инээдэг хүнд их дуртай муу алдсан ч гэсэн инээдэг чамд хэлсэн л худлаа худлаа. Бид үнэхээр сайхан бол ямар сайхан хоолойтой юм. Аа, дээшээ өнгөн дээр чүчүүд яаж юм. Тэгэхдээ чам дээр ажиллаж болох юм байна. Шууд чиний төрх чинь надад бууж байна. Чиний хоолойнд тоглолт хийхэд амархан байхаар юм байна. Чамайг зогсож болох юм байна. Чиний хөдөлгөөний чи жоохон ингээд бие чинь баригдахгүй бол микрофонтойгоо ингээд бүжиглэж болно шүү дээ бас тийм ээ. Хэн нэг нь л заавал байхгүй бол ингээд ямар нэгнээс барихгүй бол хэцүү байгаад байвал микрофоноо бариад ингээд мэдээ. Наадахаар тоглож болно бас тий. Чиний ганц давуу тал чинь над микрофон ч байна шүү дээ. Тэгэхээр ингээд тойруулаад тэнд чинь ингэс. Тэрнээс бол нүүрний чинь нэг үнэхээр таалагдлаа миний. Чам дээр ажиллаж болох юм байна. Би тэнцвэрдээ. За, тэнцлээ. Яаж Тэнцлээ, ямар гоё. Би ч гэсэн тэнцүүлмээр байна. Тэгээд амжилт хүсье. Амжилт хүсье. Хичээгээрэй. 2 дугаар шатан дээр 3 дугаар шатан дээр юу хийхээ өнөөдрөөс ахуулаад бараг бодсон дээр шүү. Амжилт хүсье. Миний хувьд ч гэсэн би сайхан хоолой гэж бодож байна. Байгалиас төрсөн шижир эрдэнэ юм байна. Одоо энэ эрдэнэ та өөрөө ухаан оюун санаагаараа, сэтгэлээрээ, боловсролоороо хаан хүрэх үү? Тэр бол таны өөрийн чинь мэдэх. Одоо тэр чигээрээ шижир алт маань тэр чигээрээ хэвтчих үү? Эсвэл тэрүүгээр нэгэн сайхан урлагийн бүтээл бий болгох уу гэдэг бол таны өөрийн толгой мэдэх. За, амжилт хүсье. За, мөнх эрдэнэ тийм ээ. Сайн байна уу? За, миний хувьд бол маш их олон боломж гарц чинь байна, зүрхэнд чинь байна, хоолойнд чинь байна. Тэгээд маш сайхан байлаа. Чиний инээмсэглэл бүгдийг байлдан дагуулсан гэж бодож байна. Хүүдээ амжилт хүсье дараагийн шатанд. За, тийм шүү. Баярлалаа. 2 дугаар шатан дээр тэгээд аюу гоё костюм бэлдээд ороод ирэх юм байна тий. Гоё дуу сонгоорой, гоё дуу сонгоорой. Сайн дуу сонгоорой. Урлагийн ер нь уучлаарай. За, далай. Ингэсэн байхгүй юу? Одоо сонголт дуу сонгох тактик, тэмцээнд оролцох тактик гэдгийнхаа хамгийн оргил юугаа өнөөдрийн хувьд бол авсан юм шиг санагдаад байна л да. Энэ чинь өсөж явах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас дуугаа маш ухаантай сонгох. Дуугаа сайн сонгоо. Josh Turner-ын хамгийн лаг дуу нь энэ дуу. Тэр гоё дуу. Тэгээд чиний энэ инээмсэглэл үнэхээр гайхалтай шүү. Үнэхээр сайхан инээсэн тийм. За, дахиад ингэ инээчихтэй. За, цааш. Баярлалаа. Баярлалаа. За, баяр хүргэе. Вау! За, баяр хүргэе. За, баярлалаа. За, сая гоё дуугарлаа тий. Гоё дуугарсан уу? Аа, чаддгаараа дуугарлаа. Бид хоёрын гар цохилт гоё дуугарсан уу? Гоё дуугарсан. Энэ бол амжилттай яваа гэж шинж тий. За. За, мөнх эрдэнэ сэтгэл хэр байна? Оо, өндөр байна. За, яг юун дээр хамгийн их сэтгэл хөдлөл байна? Аа, тэгээд шүүгчд үг хэлэхэд л хамгийн их сэтгэл өндөр. Мөнх эрдэнэ чинь 17 хүрэх гэж байгаа. 17-наас хүрэх гэж байгаа залуу өнөөдөр Josh Turner-ыг дуулаад тэр тусмаа Your Man гэж Josh Turner-ийн хитүүдээс нь дууллаа. Энэ дуу бол үнэхээр өөр их гоё дуу. Энэ дууг тэгэхээр баргийн хүн бас сонгож аваад дуулаад байдаггүй. За, дууллаа гэдэг их гоё цэвэрхэн дуулаад байдаггүй. Тэгээ сая чиний дуулалтыг сонсоход бол үнэхээр гоё. Яг классик гоё дуугарлаа. Баярлалаа. Энэ ямар нэг юмны ачуу үгүй юу? Одоо багш ч юм уу эсвэл ямар нэгэн зүйлд одоо энэ зүйлийн одоо бас нууц нь оршиж байна уу? Аа, тэгэл ер нь бэлдсэнийх л бах та. Хэнтэй бэлдэв? Ганцаараа хувиараа. Толтойгоо. Тий. Тэгээд өөрийнхөө одоо энэ хоолойны энэ сайхныг бас олон олон дуугаар гаргаасай гэж хүсэж байна. Хүсэж байна. Тэгэхээр хоёрдугаар шатанд ямар дуу дуулах бол одоо зүгээр яг хав магадгүй нэгдүгээр шатны чинь шалгуур шүүгчдийн хувьд бол маш өндөр тавигдчихлаа шүү дээ. Тэ? Хоёрдугаар шатандаа тэгэл ер нь Elvis Presley-гийн дуу дуулъя гээд бодчихсон байгаа. Жишээ нь. Жишээ нь одоо Falling in Love гээд тэрийг ер нь дуулаад үзнэ, бараг болох байх гэж бодож байгаа. Миний нэнгэрийн гармоныг ухаадах та. За, энийг чамд. За, баярлалаа. За, тэгээд хоёрдугаар шатны шалгаруултан дээр уулзсан гэхдээ итгэлтэй байна. Тэгээд хичээгээрээ мөнх эрдэнэ хамгийн гол нь олонны нэг байх уу эсвэл тэ нэг цор ганц зүйлийн одоо түүхэн эзэн нь байх уу гэдгийг л сайн бодоорой. Тэгээд цор ганц байж чадна. За, амжилт юм. За. За.